Өдөр засгийн газрын хуралдаанаар мөрийдөө тоглоом болон казино тоглосон төрийн албан хаагчийг албан тушаалаас нь чөлөөлөх арга хэмжээ авах журам гаргасан. Улмаараа журам хэрэгжихгүй бол хууль болон батлуулахаар тусгасан юм. Тэгвэл мөрийдөө тоглосон эсэх нь тодорхойгүй байгаа их хурлын дөрвөн гишүүн болон Австралийн элчин сайдын асуудал сөхөгдөж, албан тушаалаас нь эргүүлэн татах эсэх асуудал хүндэгдэж хэллээ. Засгийн газрын гаргасан журмыг танилцуулж байсан хэрэг эрхлэх газрын дарга Оюу Эрдэнэс тайлбар авлаа. Ямар ч тач засгийн газрыг чөлөөлж байгаа гэдэг утгаараа элчин сайд журмын эсрэг үйл гаргасан тогтоогдвол албан тушаалаас нь чөлөөлнө гэдгийг хэлсэн байна. Засгийн газрын хувьд бидний яг одоогийн хууль дүрмээр хийж чадах зүйл бол элчин сайдын асуудал. Тэгэхээр гадаад хэргийн сайдтай өчтөр би холбогдсон элчин сайдын сайдаас одоо тийм ээ Австрали улсад суугаа элчин сайдаас тодруулга авах гэсэн. А хэрвээ тоглосон тогтоогдох юм бол үндсэндээ ажлаас нь халах гэсэн. А тэгээд төрийн албан хаагчдын халагдаад их хурлын гишүүд нь зүгээр байгаад ах уугүй юу гэдэг асуудал үүснэ. Энийг их хурл тэгээд өөрөө шийдэх хэрэгтэй. Энд дээр хэдүүлэн хамтдаа засгийн газар шахах хэвээр цаад мэнд шахах хэвээр гэсэн үг. Ийм л байдлаар өнөөдөр төгсөлт явж байгаа гэж ойлгож байна. Яг хуулиар энэ нь хаалт байна уу? Яг хуулиараа болохоор чинь одоо их хурлын гишүүн чинь гэмт хэрэг үлдэж хахад газар дээр баригдахаас бусад нөхцлөөр одоо хариуцлага хүлээхгүй юм төгсөлттэй шүү дээ. Тэгэхээр ер нь энэ халтшгүй байдалтай холбоотой асуудлыг одоо бид нар ярих цаг болсон нь бас харагдаж байгаа хгүй юу? Одоо энэ чинь нөгөө үлгэр жишээ үзүүлэх хэвээр их хурлын гишүүд нь өөр байгаад байдаг. Тэрийг одоо чинь их хурлын гишүүдийн баталж өгсөн журмаар явж байгаа төрийн албан хаагчдад нь хариуцлага хүлээгээд ажлаасаа халагдаад байгаа нь үндсэндээ дэндүү шударга биш байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг одоо их хурлын гишүүд өөрсдөөсөө асуух цаг болсон байна л гэж ойлгож байгаа. Засгийн газрын үйлчлж байгаа журман дээр бол мөрөөдөлт тоглоомын газраар үйлчлүүлэхгүй байх гэж байгаа. Тэгэхээр яг одоо чинь нөгөө нэг үзээд гарахыг үйлчлүүлэх гэх үгүй гэдэг бас юм маргаан үсэж байгаа юм л да тийм ээ. Яг уу зүгээр би бас ерөөхдөө хуулийн газраас асуухт бол үйлчлүүлэх гэдэг нь зайлшгүй одоо бас ингээд нөгөө тодорхой хэмжээнд тийм мөнгөн гүйлгээ хийгдсэн нотлох баримттай байхыг л үйлчлүүлнэ гэж хэлэхээс аргагүй гэж үзэж байгаа юм. Гэхдээ яг энэ одоо жишээлбэл үйлчлүүлдэгч бай, ордогч бай, энэ л өөрөө бас тэгээд цаашдаа бодгол хэвээр асуудал яс зүгэл асуудал болж байгаа хгүй. Төрийн албан хаагчд нь эхнээсээ 2-3 халагчаад байж хахад бөөнөрөө тэнцээ очиод байж гэнэ гэдэг бол бас болохгүй зүйл шүү дээ. Ер нь бол. Тэгээ энийг нийгэм ингэж хүлээж авч гэнэ гэдэг бол өөрөө энэ асуудал шийдэл олцсон байна гэж би ойлгож байна. Энэ одоо хүссэн үсээгүй тэгээд их хурлаар ороод ингээд хууль болоод гарах واخа. А хууль болоод гарсны дараа бол ингээд үндсэндээ их хурлын гишүүдийн казино тоглох асуудал бол ингээд таслан зогсоохдох байхаа гэж найдаж байна. Тогтвортой гэр бүл цөөхөн болж жил эрэх тус